Өлөхөд чиг боловч мор мөнхийн гурван шүтэн би. Ижи аав нутаг минь гэсэн их алтан хоймор би. Хөвчин аглаг дайдаа. Зочин хаанаас ирсэн гэж? Энэ Англиас ирсэн гэж. Аа яа. Английн Лондон хотоос ирсэн. Ичээж дуудахад инээд цалгисан баяр бэлхэлнэ. Ичээж дуудахад элэг зүрхнээс уйрнаа сагарна, хасгарна. Сэнхэн санахад минь сэтгэлийн үзүүт бороо царна. Сүүн гэрдэн хацрана хат санаарусан сэтгэл. За, ингээд энэ бэлэгт сайн өдөр ээж маань 80 насны аав тохиож энэ баярт одоо нутаг өөрийн өнцөг үлэмбүрээс одоо манай ах дүү садан бүгд ирээд өнөөдөр энэ байгалийн үзэсгэлэнтэй газар би тэд одоо ах дүү нарын дунд волейболын тэмцээн зохион байгуулах гэж байна. За, ингээд энэ тэмцээнд тэмцээнийг маань 1 2 3 дугаар байраар шалгаруулна. Ач төрийнхөө далбар алдар нэртэйгэн өргөж алаг сайхан нүдэндээ баярын нулимстай зогсон. Та бүхний итгэлийг алдаагүй, тамирчны ялалт хямдхан олдоогүй. Та бүхний итгэлийг алдаагүй, тамирчны ялалт хямдхан олдоогүй. Ингэжтэй нар мандуулсан. Та бидний итгэлийг алдаагүй. Тамирчны ялалт хямдхан олдоогүй. Та бидний итгэлийг алдаагүй. Тамирчны ялалт хямдхан олдоогүй. Явахын хүслээр чи үргэлсэн. Ярвалдрын шуухайлын чамайг төрүүлсэн ардынхаа нандин сэтгэл мөнхрөөрэй. Та бидний итгэлийг алдаагүй. Тамирчны ялалт хямдхан олдоогүй. Хурж ирнэ. Хурж ирэл нөгөө хүүхдүүдээ орхичоод явчих. Нөгөө хүүхд нь уйлна. Ээж заримдаа загнуулна. Тийм ээ. Тэгээ хүүхд нь хоолыг их өгчлөө гин тий. Нөгөө л хөгчлөөг нөгөө Тий, хөлсөчлөө гин. Тий. Тэгэл энэ хэдэн хүүхдүүдээ чи явж л да. Тэгэл би ч одоо инх чимгээсээ доошх нь бол бараг Би энэ хоёрыг бол их их сайн танай байж байгаа юм. Зуны хамралтаар ирдэг байсан Гэхдээ уг нь бол Очлоо яг би тэр чинь зуны хаамалтаар байнга очдөг байсан. Тэгээ сүүл рүүгээ л очих байсан баг. Баг баг л очдог. Бод халид хоёр батсан байдгүй дээ. Тий. Нэг хан хариулж яваад Болт. нэг нь хоологчод Болтогчийг би нуучихгүй. Өсөөч оролдоод. За чийл иччихтэй чамд л ингээд нэг хаалгадаад өгчий гэдэг би затгалан байна. Идэхгүй. Тэгсэн чинь буйна надика хоёр бас тэгдэм бэ. Тэгээд би нөө ерсэн хөвгүүд хүний өмнө тийм санаа муутай гэдэг хөвгүүд байлээ. би яг их гоё байдаг байсан. Тэгтээ би ч одоо төвшин мөвшин гэл бүгдээрнгийн хагас угсыг юм таниад Алгаа байдаг. гаргах гал иржсэн бүгдийн л мэднэ. Бид нар ч бүгдээр нөгөө жоохон хүүхдүүд байсан болохоор одоо бид нэр ерөөс санахгүй. Тийм мэдэхгүй дээ. Би байл нэг баг мэдээд байгаа чинь бол. Нэг цэмцгэр хүн байсан ш цагаач тий. Нэг цэмцгэр хүн байсан юм. Тий. Аюур ах ирсэн, одон ирсэн байсан байхгүй юу? Баянбатар ах яг ирсэн. Гадаад ис ирэхгүй юу? Тэгээ нөгөө чандаан дөрөв нөгөө эднэр чинь дандаа хувцсан. Бид нарт ингээд юм авчирч өгдөг байсан юм чи. Тэгээд ээжсэн чи одонд нэг сандал өгсөн чинь нөгөө манад ээжсэн сандал нь өгсөн чинь нэг талынх нь жоохон ингээд юу ятсан байсан байхгүй. Тэгэхээр Нэг нь одоо ирж гэр тий, билүү? тий. Нэг нь ийм билүү? Тэгээд голоод. Наран чимэг тэгсэн чинь наран чимгийнхээ хоёлоо соли, хоёлоо соли гэд хоёлоо ингээ Баянбатар ах гараа явцсан байхгүй. Тэгээ манад байсан чинь тэгээ энэ хоёр бас гараа явчихсан. Аюурах энэ хоёр. Тэгээ байжсэн чинь л хоёлоо ингээл одон битээр хоёлоо хоёлоо чандаа минь уудлаа, чандаа минь уудлаа гэд хоёлоо Баянхын чандаа нэг үү? Баянбатар ах чандаа минь уудлах гэж байгаа хоёлоо. Уудлаад яг ингээл орны доороос чирж гаргаж ирэл уудлаад байжсэн чинь л байхгүй. Гаднаас хаалга мэдсэн чинь хоёулаа чанаа мань төгжиж чадахгүй. Хоёулаа хойш чи дүгж чи дүгж гэл тэгдэг байхгүй. Тэ очил танад очил байж ах чинь аюурхын хоёр чи гараал явчихна. Би чи наан тоглоалгүй гэдэг. Тэгэл байж байгаа энэ гэрээ санд юм шиг байгаа манай. Миний дүү найшлаа гэсэн. Яа гэл. Миний дүү өлсөж гэнэ үү гэдэг. Өөрөө өлсдөг юм уу яа тийм. Би өөрөө болохоор боо моо гүшгэлээ би бол тэр дунд дунд зүгээр Би ч одоо энд ирэхээр нөгөө инх чимгээсээ дээш хэдийн таньж байна. За тэгж байгаа. За тэгэл одоо өөр энэ за Батүлгийг таньж байна. Тэгээ энэ охиныгоо нэг хараад бас нэг юу гэлээ гэж бодогдоод байна шүү. Энэ Энэ чи юу гэлээ их л үдсэн байна да за юу Хагаад гэлээ ийдсэн гэдэг. аахгүй танад орчод байжсэн чи энэ охин гэж. Яг мөн байна. Энэ л одоо их харсан юм байна. Энэ Тэгээд энийг одоо би зөндөө харсан юм л гэдэг. Долгоор их чирсэн байж байна. Долгоор их чирсэн. Долгорыг за тэгнэ шүү За дээ. тэгээд ер нь таг байна шүү. Тэрнээс хойш тэгэл таг. Өстой таг. Тийм ээ. Манай хүү багч юм танихгүй байх Тийм, надад. өстой таг. Энэ Сайн сонсож байна уу? Зайцын тамхи. Сайн сайн. Бэлэггээ сайн уу? Оо сайн. За та нар бүгд сайн. Оо сайн. Сайн сонсож байна уу? Таны биедгээ сайн. Оо сайн. Сайн чинь би сайн. Оо сайн. Сайн Сонсож байна уу та? Оо сайхан сонсож байна. Нутаг орон бороотой хууртай сайхан дулдаа л Оо сайн. Бэлэггээ сайн. Сайхан гайгүй гайгүй. сайхан болсон газар. Энэ их тамхи. Сайн сонсож байна уу та? Оо Навидгээ сайн. Сайхан сонсож байна уу? Сайхан сонсож байна Оо сайхан сонсож байна. Сая сууж байна уу та нар одоо нэг Аа тэр энэ жил ойт тэргээл ойдон биелдэл ганц нэг мөр. Хөл хөгжөөтэй байх шиг байна. ястаа тийм шиг байна. За дүүнертэй баярлалаа. Алуу салаас тэр ажлын савыг завчлаа төвчрээд миний энэ ойг тэмдэглэж явсан чи би маш их баярлж байна. Энэ би байгаа. Энэ манай хөгш. Манай хөрг ах. Талид хүлээх биш юм. Ажилласан шүү дээ. Ямар устай. Энэ одоо энэ одоо Нааш нэг А энэ адайхын хүүхдүүд үү? Энэ одоо энэ хөгшин адайхын хүүхдүүд энэ хөгшин төрсөн дүүн хамгийн бага нь сайн таньдаг сайн хүүхдүүд. За за за. Худалдааны өө тийм хэн эзэлдэг одоо зургнууд байна. Энэ хажуудлын энэ хүнгээ хий гэж. Мэдхгүй. Тэр автобус ийм ийм одоо энэ хүүхдүүд ийм тэмдэглэж байна. Ийм чинь дулан базар. Үгүй тийм үү? За. Үгүй энэ нэр нь дулан базар юм уу? Дулан хандах. Дулан хандах юм уу? Оо дулан хандын нөгөө мэндэ мэндэ гэж байдаг шүү дээ. Оо за за. Тийм байна. Мөн шүү дээ. Тийм байна. Энэ хараа бадам ах юм. Энэ сайнгүй байна. Энэ гурван гişдэг ингээ. Энд чи одоо бид тэрийг ахтай шүү дээ. Энэ хүн үү? Адайх юм уу? Адайх дурж авсан юм. Адайх хамгийн том биш. Их ах нь бадам гэж энэ хүн. Тэгээд тэгээ адайх байх нь тийм байна. Тэгээд сангдарж авах байх нь шүү дээ тийм байна. Миний зургууд энэ наас хин төвсөн. Наран төвсөн. Наран л байна. Эжи 80 насны зурсан хүчдөхийн барилдаан болно. 16 бүх барилдан. За төрүүлсэн бүх нь бол 100 мянган төгрөгийн шагналтай. Үзүүрсэн бүх 50 мянган төгрөгийн шагналтай. Толмото дивэч. Дивэч. За. Тэр сайхан барьстай тэгт юм уу? Могийн тийм гоё барьсан. Та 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 та. За, хүүхэн давлаа. За, Батсуур. Энэ Батсуур. Давлаа. Баярлалаа чи. Давлаа. Манай ээж хөлгөхийн дуурайх нь бол усан шүү. Аа үл ааваа дуурайсан бол чи усах ёстой шүү. Цаана нараад байгаа би хэрэгтэй хөрөлдөлтэй болж байна. Сайхан барилж байна. Сайн байна. За энэ хоёрын баг давсан шүү дээ. Тоогод орохгүй шүү дээ. Боцлоо. За гарч. За дархан өдийн сэлдэг залуу өдрчүүдийн яврах төвшин чирэг давлаа. Энэ давсан болгоо шүү. За Баяндэгийн залуу алтан үе гарлаа бодголж байна. За ширүүн ямбу. Алтан үеийг арчлан. За алтан үеийг бол одоо ашиг туршлагаараа одоо давлаа. Оо дахимаа дахимаа дахимаа. Ихмаа өгч аваад. Сор Монгол ёс жудаг байдیں۔ За наша. Туйга туйга. Бэ төгс чимэг. Чиш мангар юм байна. Төгс чимэг. Төгс чимэг давсан шүү. Төгс чимэг төгс чимэг. Үүгэрдэн Марун малын магна залуу төвшин чимэг наварчиж байна. За хардын өвсгөлийн 94 жилийн хүчдэхийн барилдааны нэгэн ноон Дүн магнат залуу За залуу төвшин чимэг давлаа. Төгшөөг барахгүй шүү дээ. Чимэг чимэг дуруу. Мэд чимэг юу мэд Сум хайргаа авсан шүү. Гоё яригдсан. Хөдийн сайн, хөдийн сайн. 자, 송민상 아침이 달다. Өчтөгийн мөрдөний хоёрын даваад зүүн талын дэрэг өмнөд Соминзан Бачимиг баруун талын нэг өмнөд Залуух Цолонбаатар нар гарч ирлээ. Аа хөдөлгөөд барилсан шүү. Барилчаа да бариа да бариа да. За Соминзан бариа давна. Ядуух төмсчимэг нормоор хоёр давлаа. За энэ хоёр бол одоо нэгэн үеийн хоёр залуу хөгчүүд олон жил барилцсан дөө. Би нэгэ мэдж байгаа. Энэ хоёр одоо хөдөө хээр одоо хоньны бэлчээр барилж явсан хоёр байгаа юм. За залуу хөвсөн жимэг алтан уягаар хоёр давлаа. За зүүн талын нэрэг манад Баян Хонгор аймгийн залуу мөнх баян баруун талын нэрэг манад энкот байлаа. За манай За сүрэнбэх хангал давлаа. За залуу их мөнгө болтовлаа. Инг болтовлаа. За шүлгэн энд үү чи. За шүлгэн дөрөв одоо. За зүүн талдаа төгсөн чимэг. Чи тэр манай том ах яаж даасныг харж ирсэн үү? А суудаг бэхээр давлаа. Аа баяр баяр. Аа давсан өгч айр угаа чихэр авна. Залуу тэмүүлэн давлаа. За залуу тэмүүлэн давлаа. За залуу Цолонбаатар төвшин жимээр 3 давлаа. Дөрөв дөхний тааварт явж байгаа мөчүүд барилж байна да. Аа баруун залуу мөнгө. Оо дахин Нархан хотын эдэрчүүдийн аврах залуу төгс чимэг. Энэ контрол болж байна. Энд юм үү? За залуу төгс чимэг давлаа. За Цолонбаатар. Аа залуу За өдөрчүүдийн аврах шалгалт заны өдөө дөрөвний явах хангалт тэмүүлэн нар барилдаж байна. За тэмүүлэн бол ясайтай бас өндөр сайхан жастай залуу өхөн байна. Хангал бол дайчин барилдаантай. Аа манай төгс чимгийн хүүхэд байгаамаа. Хангал бол аавыгаа нураас нь бас төгс чимгийн хүүхэд. Аавыгаа нураас нь бас бүх байгаа. За залуу тэмүүлэн давлаа. За өдөрчүүдийн тэмүүлэн За Баруун талын тэрэг магнат онцгой байдлын мөх Баянгоосмой Зүгдэр рамжлын Цолонбаатар орлоо. За 32 бүхэн 16 бүхэн залуу төгс чимэг дөрүүлж залуу Солонбаатар үзүүллээ. За бөхчүүдийг өрж байна. За төрүүлсэн бүх төгс чимэг 100 мянган төгрөгийн шагнал ардуулж байна. За үзүүлсэн бүх Солонбаатар 50 мянган төгрөгийн шагнал ардууллаа. Аа сайн байна. За миний. Чи босод. Босод. Босод нөөц нар үлдээ. За төрүүлсэн хангалт Тэмүүдэн. За тэмүүдэн. За тэмүүдэн. 30 мянган төгрөгийн шагнал өглөө. За. За хангалт. За сайн мөрөгтэй шүү. За хангалт 20 мянган төгрөгийн шагнал өглөө. За. За. Тэмцээнийг жүгдрийн гэрүүдийнхэнд ингээд дэмжиж шагналтыг гардуулах жана төрүүлсэн. За эрэгтэй төрүүлсэн төвшин чивэг гараад ирээрээ. Шагналаарай. За за баяр. За за. За эмэгтэй хүмүүсээс төрүүлсэн цээсүр адиагчийн цээсүр ширүү байсан шүү. За баярлалаа. За баярлалаа. Шагаа шүүрээд. За. За баярлалаа. За миний насыг минь хүндэлж, миний хүүхдүүд, миний дүүнер алус олон нутгаас бүгдээрээ сайхан цугларч ирсэнд би маш их баярлж байна. Энэ хоёр өдөр намайг маш их том баяр өглөө та бүгд минь ирж. Та бүгд минь ингээд урт насалж удаан жаргаж хорвоогийн сайн сайхан бүгдийг эдэлж яваарай гэж ирөөе хүүхдүүдтэй. Ах トゥ нарын дунд тэмцээн болиудын тэмцээн маш их өрсөлдөөнтэй амжилттай явагд дууслаа. За энд би одоо юу гэж хэлэх гэж ингэ зэрэг миний Apple ер нь аав ээж маань их тамирчин нутгийнхаа хүмүүст их нөлөөтэй залуу үедээ их өөрсдийнхөө одоо мэддэг чаддаг зүйлийг их сургадаг хүмүүс байсан. Одоо болиулын талбай гэхэд манай аав маань ингээд ерөөсөн сумандаан талбай байгуулаад залуучуудыг уриалаад өөрийнхөө чаддаг мэддгийг ингэж зориулж исэн хүн байсан. А ээж маань сумын бол одоо даамны аврах. Би бол тэрийг сайн санаж байна. Ингээд сая харахад ингээд манай одоо ах トゥ нарын үр хүүхдүүд их сайхан тамирчин хүүхдүүд болох шинжтэй их сайхан тоглож байна. Үнэхээр өрсөлдөөнтэй боллоо. За. За нэр юм бэ? Мөнх бат. За. За. Эрдэнэ чимгээ. За. За их сайхан тоглож байна. Сайн, сайн тоглолттой залуу шүү. Сайхан тоглолттой залуу байлаа тий. За. За мөнгө нь Алекс нөхөө. Мөнгө өгсөн, мөнгө өгсөн. За. За Алекс багийн ахлагч нүг. Алекс, Алекс, Алекс come, come here, come here. За, баяр хүргэе. За. Ингээ ингээ. Come here. Come here, come here. Oh, yeah, okay. Nice. Баярлалаа. За. За баярлалаа. За. За баярлалаа. За ийш яваарай. За. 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 За хөдөө баярлалаа. Зургийг бичлэг. За 3 дугаараар эзэлсэн. Багийн ахлах шин билээ. Ууган баяр. За, ууган баяр. За. Багийнхаа яасан. За. За баяр хүргэе. За. За. Яваалаа. Энэ ууган баяр энэ ууган баяр чи чи хин гинэ. Мөнгөр ууган баяр энэ. За гой тоглож шүү. Техник сайн тоглож байна. Одоо залуу үеийнхэн. Манай энэ гэдэг баг сайн байна. За сайн байна. Энэ манай багтын хөлтөө байна. За. Манай бэр. За их сайхан охин манай бэр манайхан дорж иж байгаа. Их баяр баярлж байна. За. За бүх одоо тамирчдад спортын амжилтыг хүсье. За энэ сайхан өдрүүдэд 80 насныхаа ойг тэмдэглэж насныхаа баярыг хийж байгаа одоо Адиад уламжтай энэ хорвоогийн хамгийн сайхан сайн сайхан бүхнийг хүсээд өр хүүхэд бид бүгддээ ойр дотн үргэлж ингэж наргид сэнгүүлж байхын өлзийтэй өрөөлийг дэвшүүлье. Та өдөр цагаан өдөр. За дүүнэртээ ингээ айгүй их баярлалаа шүү. За ийм сайхан арга хэмжээ зохиогоо бидний уулзуулж үзсэн. Харин хүүхдүүдэд авчирч хүүхдүүдтэйгээ танилцуулсан гэж байна. Ер нь дараа дараа бид дахиад ингэ уулзмаар юм байна шүү. Ойрхон уулзч явъя. Одоо ойрхон уулзч явъя. Би ямар санд алтан болдоо ирлээ гэдэг хүн манай сад ингэ намаа нааваа тэгээд ирсэн гэсэн чинь ах トゥ хоёрыг л одоо яадаг. Тэгээ мөг дөрөв Энэ юунд Алтайгийн утсал одоо энэ одонд л байгаа да. Одоо тэгээд мэдж байгаа тэгээд асууж байгаа. Амар их утас олсон. Хонгон өгсөн. Өгөөч. Энараа ээж чинь энараа. Ээж чинь яг манайхаар. Дараагийн хүнд би яваа. Манай байж. За. Дараа сайхан уулзгаая. За. За баярлалаа. За дараа сайхан. За. За баярлалаа. За баярлалаа. Хоёр цаг сууж явсан. За. Ай маяха. Энэ миний дүү. За өөр миний дүү. За Алтаа баярлалаа. Сайхан ажиллаа. За Алтаа. Хамгийн Явах хоолой байна явах хоолой. Явах ч шүү. Хоо авсан шүү. За. За сайн. За баярлалаа. Дахин дахин уулзъя. Дахин дахин уулзах ерөөл дэвшүүлье. Миний өргөн бас сайн өргөн байна шүү. Чамд их баярлж байгаа шүү. Мартахгүй шүү. Мартуул одоо. Зодож явах хэрэгтэй шүү. Зодож явах хэрэгтэй шүү та нар. Тий. Та нар цагаан сар зодож явах хэрэгтэй. Аа тэгээ цагаан сар. Би бас хөшөрч байгаа шүү. Ээл өгөөж хайрлаа. Та нарт тий. Баярлалаа. Оо халиг гэж. За за цаа яваарай. За цаа яваарай. Ой ой баярлалаа. Тий сайн өргөн байна. За сайн яваарай. Аа маш их шүү дээ. Ээж үлсээрэй за. Аа ялцгаа. Хин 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 нэ нэрээ та мэдгүй. Сум байна уу? За хүүнээс чөлөө. Тий. Одоо л өгч. За өчигдөр алах. Бид нар нуулна шүү дээ. Хазаа. Аа сайхан тоолоо. Сайхан минь их за мордохын молор хундаг өргөё. За энэ замдаа сайн яваарай. За. Сайн сууцгааж байгаарай. За. Маш их баярлалаа шүү. Маш их баярлалаа. За баярлалаа. За. Би За сайн яваарай. Би өдөр болоод байгаа шүү дээ. За мордохын молор хундаг. За энэ замдаа Би чи утсыг аваагүй шүү дээ. Мордохын молор хундаг. Ирж байгаарай ягаад ирэхгүй байгаа юм? Ирж байгаарай ирж байгаарай. Ирж байгаарай. За за. Аа авраг. Авраг. Хоёр өдөр сайхан бужигнж байна. Ах дүүстэйгээ уулзалдаж, ярьж хөөрч, танилцаж ингээд сайхан байна. Яг хоёр юм л сэтгэл нийлээд санаа зориг сулуудаад ингээд юм зохион байгуул гоё байд юм байна. Их олон хүн цугларлаа. Ханхаа дэлхий сайхан байлаа. Сая одоо энэ хүмүүс ууц ярьж гин буянтай хүний буян сайхан юм. Тэгээ өнөөдөр өчигдөр өнөөдөр ямар гоё байна. Их сайхан цагаагаар нэм сайхан ивэлтэй ийм сайхан байна гэд ингэж байна. За би хүүхдүүдтэй маш их баярлалаа шүү. Та нарын хүчээр ийм сайхан боллоо. А хөргөн бэрүүттэй ёстой их баярлалаа. Зүгээр сайхан л байгаа үстэй шүү Тэгсэн дээ. чинь маш сайхан байсан байна. Ижиг ёстой 89 ойгийнх л орно. Тэгсэн чинь цэнгэл Инке хоёр шимтэгд юм бол инке өтөрч нилээн ч үзэлцэх шиг боллоо хоёулаа. Айгуу сайхан юм ярьж дээ ээжэхөө. Зураг мураг ингэж мэхэд дахин дахин уцтаад байсан дуучлаарэ түүгээ. Зүгөх Жага одоо энэ зүгөхийн хоёр хүүхэд ч гэсэнтэй одоо галтгаа малтгаан дээр хамаг юм дээр оролцож байна. Өрчин шин ч гэсэн л хамгийн сүүлд Энэ хэд маань өстэй үнэхээр онцгой сайхан яасан. Бахарч нэр. Үйлчлээ. Нэр бүгдээрээ дайч оролцсон. Тий шүү дээ. Одоо манайх бол ерөөсөө инээмсэглэл гэсэн урайтай орж ирсэн. Бүх хүнтэй инээж харсан гэсэн инээмсэглэл. Сэтгэлийн үзүүр